Am I really that much to handle? Breaking these niggas down like a camel. You don't really to throw you out. What's up, guys? За, дараагийнхаа ээлжид влогтоо тавтай морил энэ удаагийн влогоороо та хэдтэй бингсү яаж хийхийг манай Тамын галт тогооны ахлах тогооч Султана үзүүлнэ. Усанд ороод, хамт усанд ороод. Яг үн дэвтэр өөртөө ч юм туршиж байгаа. Би бол хийж мэдэхгүй. Султана ерөнхийдөө дараа л ийм тийм юмнуудыг бүгд нь мэдж байгаа. Ой, үгүй, би зүгээр үзсэн. Өө тийм. За, байж эхлээ камера байрлуулчих. Камер дэлээ шүү дээ, Султана. Би ямар ядаргаатай болон чи чамаас болж байгаа. За, би барь, би барь. Юу барих гээд байгаа юм? За, чи ингэж болно шүү дээ. За, баярлалаа. Үнэхээр гоё дали харагдаж байна. Би яг дали дэлхий дээр байгаа юм шиг харагдаж байна. Үгүй, энэ чи өөрөө чинь л буруу л шүү дээ. За, би дали төрчиж. За одоо. За, бүр дали, бүр ингээд чи өөй. Гоё. Оо, болж л шүү дээ. Cool, okay. Сүү хэрэгтэй байд юм байна. Би сүү ямар ах юм. Тэгээд молоко хэрэгтэй байд юм байна. Одоо мөсөн зарим Ой, би багтахгүй камердаа. Юу яриад байгаа юм бэ? Ямар их юм хийдэг юм бэ? Болно штэ. За одоо. Nice. За. I'm so tired. Энэ хүний авч байгаа сүү нь lactose free, like. Хүүй. Чи энгийн сүүгээрээ сүүнээс өмнө энийг амсаад үзээр, аймар гоё амттай. Үгүй, аймар гоё. Чи лактозтайг уух юм бол унгана. За тэгээд энэ хайрцаг инээ дээрээ бла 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 орд юм байна. Амьдралдаа анх удаа хийж үзэж байгаа. Сүүгээ ямар сүүгээр шийж болно? Оо тийм. Хуаче өмнө нь хийсэн. Хуачаас айгуу давгүй байсан. Гэхдээ энэ хүн бас л. За, энэ ч энэ эвгүүдээ энэ ингэж хүний хамаг юмыг дандаа үрдэг юм. За, энүүгээр дүүрэн сүү хийсэн. Ой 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 ой, заваараад байгаач те. Ач те. Заваараад хеликобактер. Йоо, зүгээр л наа аягыг нэрээ үнэхээр Энэгээр хинжээ. Өө, болно штэ. 1.5 штэ, энэ чинь нэг бүтэн. Юу чи юуны 1.5 гэдэг байгаа юм бэ? Сүү 1.5 орох ёстой. Мэдж байгаа юм уу? Үгүй, 1 cup, 1.5 cup байхгүй юу? Ойлгож байна уу? Cup. Do you know cup? Миний маск. No, миний маск унаж байна. За, 1.5 ингээ сүүгээ хийчлээ заа За юу. ийм болдго юм байна. 1.5 гэдгээ хэлээч, би наа чамайг литрлэх гээд байгаа юм уу гэж бодсон шүү дээ. Ёо л тоо. Би яацин? Намайг зодоод ах юм. Бүү. Үгүй, ямар тэнэг гар вэ? Бичлэгэн дээр ингэж болохгүй шүү дээ. Яа. Яа л чи тэгээ ямар их зоддгийг би чамаас болоод хий залгичлаа. Йоо, ямар Вау. Ойрд молоко идээгүй алаа. Заваараад байгаа. Яа. Яа л та Султана. Чи ямар их хүн цогтдгийг юм бэ? За, тэгээд молокогоо болохоор 2 tablespoon. Йоо, please. Йоо, молоко аймар гоё өнөрч тэгээ. Ингээд байгаа юм уу да? Игээ анэ гэснээр утга учиргүй ингээ зодож идэг нас. Энэ ингээ сайн утгах ёстой. Дараа нь яах юм? Дараа нь хөөлгөгч нь тэнд савыг яаж байгаа. Хөлдөөгч нь 7-оос 8 цаг. Аа, тийм үү. За, тэгвэл 1.5 аяга гэх юм уу юм. Cup. That's literally аяга. Аа, сүү саванд хийгээд тэгээд хоёр чи цайны хаал наа чи цайны халбага биш те нэ за. Зүгээрээ. Гэхдээ аймар амттай юм шиг Султана. За, би багшаа. Аа, наа утгах гэж юм. Энэ наадахаа сайн. За, сүү хийгээд өгдөө сүү уумар. Тал болоо. Болсон. Thank you. Ингээл хүчин үндэстний хүн амьтан зодоод заавал энд ингэж billion байх ямар хэрэг шаардлага байгаа. Нэг балай юм байна. Би ч мөг гэж шиг. Хэн тийм хэн тэрийг гаргадаг байна. Тэгснээ англиар нь гарцсан ч ах шиг. Худлаа намайг бичлэг дээрээ зодоож нэг танхай харагдуулах гэнэ хагаад. Одоо ингэж ямар та сүйрт орохгүй яасан? Яагаад Америкт байгаа? Зүгээр нүд рүү тавьсан маск ороод. Үе нааш үс чинь ёой бүр. Наа бүр юм ч хэлүүлэхгүй байх юм. За. Чи ингээд аав ээжийн хажууд ингэж жүжиглээд байдаг сте. Сувдааны хараа таглаад. Аав ээжтэй би ингээ ярьж байгаа штэ. Тэгсэн чинь нүүр будагны юу гэдэг лээ арилгадаг юмар энэ хөвөнгөөр нүдээ ингэж мингэж ирж мирээ ингэж харж мараад хэндээ өрөвдүүлэх гээд байгаа. Энэ хүнд итгэх хэрэггүй шүү. Аав ээж чамайг өрөвдөж болно, намайг өрөвдөхгүй байж болно. Манай үзэгчид намайг өрөвдөнө биз дээ, тий? Үгүй наад. Аа вау. Энийг идэ. Үгүй ээ. Бингсү тэг болж идэнэ. Юу гэсэн үг юм бэ? Мөсөн зарим хийж дахиад бингсү мөс. За ингээд 7-оос 8 цаг энэ цаг болж. За шөнийн 3 цаг. Өглөө сэрнэ штэ. Тэгвэл өөр надаа өөр нэг challenge. Би ээлжээрээ заяо. Би юу хийн? Ингээд ийм амны хөдөлгөөн хийн. Face make face хийн. Тэгэнгүүт чи дууг нь за бэлэн үү? Энэ аймар тэнэг. За. За. 100 авиа гаргах. Одоо саяны ингээд Сувдаана шиг тийм гоё face гаргаа. Тэгэнгүүт Сувдаана тэнд дуу оруулна. Дараа нь би Сувдаана дээр би тэгнэ гэсэн үг шүү дээ. За би эхэллээ. Аа за. За 1 2 3. Яа. Дахиад ядаа. Үгүй болсон шүү дээ. Одоо чи За чи. маск авчаач тий. Үгүй. За. Ямар ч хамаагүй юм царай гарах. Аха. Ямар тэнэг юм бэ? За. За. 1 2 3. Ямар тэнэг юм бэ? За чи. Okay, your turn. Яа, ямар тэнэг. Тэр чи надад Юу вэ гэдэг. Юу ч орж I can't see. Өөрөө дуу гаргахгүй шүү дээ. Ингээ байд яа энэ аймар тэнэг юм. Би өөрөө дуу гаргаад байна. Тэгэхээр гаргаад байгаа шүү дээ. За. Яг ямар та зүгээр царай гаргаа би зүгээр дуу Үгүй, сайн болсон. Үгүй, яг ээлжээрээ Би сая араараа гэж одоо та. Юу яриад байгаа юм бэ? Чи зүгээр ингэж тэгэнгүүт нь би өөрөө ярьж болно шүү дээ. Түрүүнийх шиг ярьж шүү дээ. Ямар яг мэдэл муутай хүн шиг. Хэл яг гаргаж За байж та зүгээр өөрөө царай гаргаа. Зүгээр саяных шиг гаргаа л та. За. Хүмүүс яг ямар царай Ямар тэнэг юм бэ энэ ямар тэнэг тоглоом бэ? Яг царайны хувирлахын хүнд яг ийм юм аа. 1 2 3. Йоо. Йоо. Яа, юу юм бэ наа чи? За 1 2 3. За болоо гоё гоё за. Tomorrow. Ой. Митики дүүлэ, тики дүүлэ бибиди бабуди бу. Оо юу вэ ямар аймар далийн юм бэ? Өчигдөр одоо штэ бид нарт ори байна. А? Тэгээд ори. Ори. А! Я! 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 Хавччихлаа. Яг энд нь очиж хавчаад байхдаа яах вэ? Наад чи одоо гайгүй хөлдсөн юм уу? Чи жоохон гаргаад тавьчихгүй яасан? Одоо энийг чи яаж гаргах юм бэ? Чи тас үлдүү штэ. Тэгээд эй! Бүр аймар хөлдөн болчихжээ. Энэ бичихгүй. Өсөж өглөө ганц орон идчихэв хүн. Хоол иднэ. Тэгээ молоко стил байна. Тэгээ одоо энийг болохоор хөлдөөснөө блендер дээр Вау! Ойр доор яадаг юм. Энийг сүүн дээр идчихээр аймар гоё штэ. Үгүй энэ хүн за тийм ээ. Таныхаа л явчих. Энэ хүнийхээ л явж байгаа шүү. Болно штэ ямар их ор. Үгүй болчлоо штэ. Битгий орё гэдэг. Оо, нэг гарандаа таван морины хүчтэй, нөгөө гарандаа 10 морины хүчтэй ингээд ганц үдэг оо аймар ботолж байна хар даа. Манайхан би чадсан. Аймар амархан хийсэн. Oh my God. Бичихгүй байгаа ийгээ. Наадах дундуур нэг зүс хуваах л байсан юм да. Зүгээрээ. Наа, би хэлээс л хуваана гэж. Би яаж мэдэх юм бэ, энэ чинь аймар. Энэ чинь ерөөсөө хуваагдахгүй штэ. За. Let's see what happens өнөөхөн. Өө, тэнхнээд байгаа шүү. Зүгээрээ. Үгүй. No. Why? Тэнэгтээд байгаа чи эгээ. Наа чи өөй, тэнэгтээд байгаа чи. Үгүй, за зүгээр дундуур нь зүсээ больё. Яац? Үгүй. Яац? Би бүр ёстой наа чи яг нэг юм муу юм болно. Алга гаргаад байна. Яац? No. Яана, ямар солиотой юм бэ? Яац, зүгээр. Наа чи одоо хийсээрээ миний толгойг ингэж зогчвол яах вэ? Тэгээ ингэж харагдах юм аа. Миний муу их чиг яах бол гэх юм болов гэсэн чинь хийсч ирээд толгой зогч гэж. Харж гин үү? Сүүн жоохон сонин юм уу? За. За, гашилцсан юм мэдэж гид зөвдгөө дээ шүнжэнгөө. Хөө! Тэний нараа хамаг юм одоо. За. Энэ нараа аймар аминдаа. Надад дарааш. Юу вэ? Аа, надад дараад. Аа, за одоо. Юундаа алцганаад байгаа маяг. Дуугүй байгаа ч. За, ингээ дараарай. Аа. Ой, андаа надад доош нь дараарай сайн. Энэ чинь доороо хүрэхгүй байгаа эдтэй хараач. Үгүй одоо тэгээ гаргаад тэнгүүтээ. Чи яаж заваарад байгаа юм бэ? Хүний идэж байгаа юм дээр гараараа өчтөр хүрээд намайг хүрсэн чи бөөн юм болоод исэн. Цаашаа. Яг ингэж сонсогдлоо. Тэгээ манайхаан энэ сүү ингэж хөлдөөхөр бас миксер дээр долигтойхон шиг бас юу байдаггүй юм байна. Болдгоо юм байна. Миний бодлоор энэ сүүн бүтэн уг нь те бараг 24 цаг шахуу болсон шүү дээ. Хангалттай хөлдөөгүй юм шиг байна. Тэгэхээр уут хийж байгаад үрэгчээр үрэхээр боллоо. Одоо тэгээ хамгийн муухай ажлыг дандаа л би хийдэг. Зүгээр дээ. Тэгээ энийг одоо нөгөө лууван үрэгчийн үрэгч гэдэг сайхан заваарч байна нөгөө нэг энэ ахлах тогооч бол бүр нэрээ будаа болгоч. Тэр нэг аль хэдийн камернаас зугтаагаа хол байгааг нь хараад байгаа. Ахлах тогоочоос алж байна алж. 77 юм. Оо, наа чи байхгүй юу? Оо! Наа чи нааш залуу за хоёулаа юугаа авах вэ? Мор нь барьж байгаа шууд үрчдэг байж. Чи тэгтээ ямар аймар сэтгэл вэ? Өө! Судана харуулаарай. Харин Камер авчираа харуулаарай. Нараа. Доош унс. Аа. Энэ хараа. За, үрээд ийм боллоо. Яа. За, аймар хурдан Сүү молоко хоёр бол ерөнхийдөө ингэж үрдэг юм байна. Яаж Тэгсний хамгийн хүнд ажил нь дандаа надад гэх юм. За. Аа, вай. Аль Йох, ёстой нэрээ баахан ажил төрөл хийгээд. Алийгүй. За, энэ нараа. Өө, болно штэ. Үгүй одоо болсон одоо. За, одоо тэгээд энэ ямар ice cream юм бэ? Strawberry. Наадах чи би одоо бас үрэх ёстой юу? Жийж манайхаан. Энэ уг Энэ хүн яг юу хийгээд байгаа юм бэ? Сая газраар дүүрэн энэ зайрамг асгалаа. Тэгээ би асуулаа. Би наас зайрамгийг чинь үрэх ёстой юу? Үгүй энэ дээр Зүгээр найзаа энэ шээ мөсөн ice cream гэж гуцжсэний оронд ингээд зүгээр энийг чинь ингээ хуваагаад амттай идчих байсан юм шүү дээ. За, одоо амсаад үз. Миний сүү мүүгүрэл бахан орионуд чийгээл. За, одоо амсаад үз. Уг нь whip cream байвал аймар гоё байхгүй. Тэгээ таны whip cream идэлгүй Тэгээ одоо ингээ миний буруу. Тэгээ манай гэрт юм байхгүй миний буруу. Энэ нараа өчигдөр нөгөө 1.5 cup сүү нөгөө намайг зодон зодон хийсэн сүүн. Одоо энэ нараа би хилдэг шүү. Тийм. За яахав ингэж авах юм байна. За тэгээд зайрамгтай авах юм. Энэ зүгээр зайрамгийн дангаараа идчих байсан юм шүү дээ. За cheers. 3 2 1. Биш. My сүү. Миний цай чанах сүү. За нэг цай чанах юм шиг хуудлаа. Намайг зүгээр одоо үнэхээр яг гиз гиз өвдсөн. Мүү ч өвдсөн. Мүү ч зүгээр ice cream ээ идчих байсан байж та ганц удаа. Зүгээр энийг чи аваад блендердсэн байвал яасан юм бэ? 10-аас 10. 3. Аа боль тэгвэл идэхээ боль. Болно. Наа чинь миний зайрамгийн үнэ. Миний сүү тэгвэл аачаа. Миний Oreo тэгвэл. Миний сүү. Би харин хэлээд байна шүү дээ. Өөрөө албатай юм шиг бичлэг хийнэ гэнгүүтээ дараа нь одоо ингээд яг хийснийхэн дараа энэ чинь яг үнэндээ яг анхны туршилт шүү дээ. Тэгээд би өөрөө эхлээд туршилтаар эхлээ хийж үзнэ гэнгүүт өөрөө заавал бичлэг хийнэ гэнгүүтээ. За гоё яана, гоё яана, гоё яана, гоё яана, гоё яана, гоё яана бүр өгөлж ич гоё гэж хийдвэл гоё яана. Вау! Браво! Үгүй ээ, наа чинь ингээ хүний сэтгэлд ороод байгаа байхгүй юу? 10-аас 11. Үгүй ээ, харин би хэлээд байна шүү дээ. Туршилтаар эхэлж хийж үзнэ гэж хэлээд байх чинь өөрөө албатай юм шиг бичлэг хийнэ гэнгүүтээ дараа нь бичлэгэн дээр муухай энэ тэр гэхээр чинь наа чинь надад сонин санагдах юм байгаа зү. 10-аас 10. Би 10-аас 11. За ингээд мөсөн зайрмагийг, Солонгосын мөсөн зайрмагийг ахлах тогоочийн загвараар хамтдаа хийж үзлээ. Тэгээд ахлах тогооч баярлалаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Баяртай. Баяртай гэж..